За сайн бацхан уу залбоо ТВ та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. За өнөөдөр тэгэхээр танаас очлын 4 дахь удаагийнхаа дугаарыг эзэнтэй уулзахаар түмдээ минь Монгол тавны ойролцоо ирчээд байна. За өнөөдөр минь танаас очлын нэвтрүүлгийн зочин солонгос улстай их хөдөлгөөнтэй ер нь янз бүрийн ажил хийдэг ийм бизнесмен охин байгаа. Тэгэхээр офисын яг үүдэнд нь ирчээд байна. Бүгдээрээ татгшаа орж офис тон танилцсангаа бас өнөөдрийнхөө эзэнтэй танилццгаая. За сайн бацхан уу, сайн байна уу? Тэгээ шууд шинэ. За офис тон ихлээр танилцчих уу. За. За ямар ч юм орч ирэнгүүд энэчнээс ийм майкас тим гэсэн аягтай. Тэгээд за энэчнээ бол 0 тон байна. За 0-ыг нь хараад явах тий. 0 угаас ойлгомжтой эмгтээчүүдийн ойлгох шиг байна. За энэчнээ ийм шкаф тон байна. Хувцс гэдэг шкаф нь онгоолцох уу? Болно зү тий. За шкафын онгоолгоод энэ дотор нь бол хувцас өө цэф бэ нара. Энд дотор нь авахгүй юу? Энд дотор нилээ их мөнгө байгаа л та тий. Яа, цэфтэй. За, чиний юм хувцсны хөөрхөн шкаф там байна. За, зарим нэг хүмүүс намайг хүний юмд ямар дураараа хүрдэнгэ гэж шүүмжлэдэг ах шиг байсан. Манай нэвтрүүлгийн угаасаа юу? Тий, нэг хэсэг нь болохоор илэн далангуу танилцуулдаг байгаа шээ ойлгоорой. За, ийшээ харах юм бол За, линселийн бүтээгдэхүүнүүд ах шиг юм тий. Тий, линселийн бүтээгдэхүүн. Яг би энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж агаад, хэрэглэгчээр нь явж агаад, дараа нь одоо болохоор маркетингаар нь явж байгаа бизнес хийе явж байгаа. Маркетингаар бизнес хийх. Тий. Окей, хэл энэ талаар илүү дэлгэрэнгүй танилцуулах болно. За, тэгээ ингээ ороод ирэх юм бол ерөөсөө ийм нэг мөр жижиг өрөө юм нэ. Өөрөө бас хувцсардаг байгаа тий. Тий. Одоо MyCafeShop гээд онлайн дэлгүүр ажилладаг. Онлайн дэлгүүр. Аа. Энд ч нэг ийм төлөвлөгчтэй юм байна. За, Майкач бас айгүй их ном уншдаг. Та бүхэн энэ харах юм бол ном гэрт багтаа. Яа, гэрт нь баг, гэрт нь бүр ном нь багтахгүй. Офис дээр авчираад тавьсан юм шүү дээ. Хүүх. Би нэг шинэ ном 6 ном худалдаа авсан байгаад өдөрт л унш. Шигтэйгүй л байгаа. Уг нь 2022 оны төлөвлөгөө ном унших гэсэн байсан. За, юм их ном уншдаг. Энд чинь имплицертэй. За, энэ чинь харах юм бол гадны орчин бас их гоё харагддаг юм тий. Зя. Солонгосыг юу тийч ихтэн баг гарч юм шиг эндээс те. Хаяада ажиллаа ингээд нэг гой гадагшаа арчвал бас. Одоо тийшээгээ харангууд материалын зах байдаг байхгүй юу? Аа за. Материалын захаас энэ чээс материалаа сонгоод хувцаа хийгээд энэ чээ авчирдаг. Ийшээ олонгууд Монгол таван баг. Монгол таван ийшээ байгаа те. Ойх айгүй ойрхон байгаа. Тэ яг хоёр талыг бариад. Энэ чээ энэ Макагийн яг тодсон брендийн цамц үгүй юу? Тэ ер нь бол яг энэ хамгийн дээр нь залгарсан байгаа гоо. Энийг хэлэхгүй байсан. Үгүй мө. Аа, за за за. Окей, окей. Тэ. За, энэ ямар зориулттэй гэдэг вэ? Аа, наад чи зүгээр. А зүгээр л дизайн юм уу, тэ? За. За, энэ чинь айгүй гоё юм. А савта цэцэг үрэг гэж бодож байсан юм. Окей, окей. Энэ чинь гоё майкас тим. Ягаад энэ майкас тим багаар ажилладаг болохоор майкас тим багаар ажиллаж байгаа болохоор майкас тим гэсэн байгаа. Тэнсэл за. Ямар гой гой зурнууд бас. Тий, энэ болохоор одоо миний хүндэлдэг дизайнерийн дизайнер юм уу те? Тий. Аа загвар нөхгүй юу? Кристиан Диорийн загвар шинэ. Окей, окей, окей. Тий. Дээсээ харж урам зориг авдаг. Одоо энэ хүн шиг тийм том дизайнер болох зорилготой байгаа. Тий, миний рол модель агаад. Сайн байцгаана уу? Тэгээд намайг Тунгаа гэдэг. За би миний үндсэн мэрэгчл бол санхүүгийн мэрэгчлтэй. Тэгээд энэ Майка Fashion Act-ийн Майка team-д болохоор яг санхүүгийн талын үйл ажиллагаа хариуцаад ажиллаж байгаа. За намайг болохоор Бацхгийн нам Эрдэнэ гэдэг төслийн үдирдэгч ажилтаа байгаа. Ер нь бол олон улсын эдийн засгийн мэрэгчлтэй. Жижиг дунд бизнес эрхлэгч нарт сургалт төслийн одоо сургалтуудыг өгч мөн босод хамтаг болон стратегийн сургалтуудыг өгч ажиллаж байгаа. Тэгээд Майка team багтаага хамтарч ажиллаж байгаадаа маш их баяртай байгаа. Баярлалаа. За тэгээд дизайнер хүмүүс гэсэндээ өмсөн хувцас нарын насан чинь ямар ч гоё хувцас юм бэ? Аюу аюу гоё зэрэг чинь. Аа. А гаргаж байгаа хувцас нь юм тий. Аа аюу гоё харагдаж байна. Гоё зэрэг чинь. Аа минийх гайгүй. Гайгүй гайгүй. Аль дээр жоо шүүмжтэй тах шиг өөрөө. Тэгээ муухай хувцас өмссөн байх гэдэг. Наа хувцас нараа жоо хайтаа хувцастай гэж шүүмжтэй. Гэтэ мэдээж дизайнер хүний хувьд бол яг тэр хүний хамгийн дөрөнд өмссөн хувцсыг дөрүүлж хардаг хэрэгтэй. Тий шдэ. Ер нь бол бидний нэрийн хуудас бол хувцас гэдэг гадаад стил имиж гэдэг. Тэгэхээр ер нь бол баян гадаад имижтэй бол анхаарах хэрэгтэй. За нэвтрүүлгийн хамгийн чухал хэсэг рүү нөрэй.
магадгүй монголчууд бас мэдхийг хүсчихэж магадгүй те. Тэ. Яг иймэрхүү, яг төвдний иймэрхүү жижигхөрөө аим офис төр хэслээд асуухад хэдэн дөрөв барьцаа хэдэн дөрөв гэдэг юм бол сар хэдэн дөрөв гэдэг юм бол бас мэдхийг хүсчихэж магадгүй. Байршил нь бол надад маш их таалагдсан. Сарын түрээс бол энэ бол сая 200 мянган вон те. Тэгэхээр өндөр ч гэсэн тэр хэмжээгээр надад сэтгэл ханамжийг өгдөг учраас би нэг энэ ажиллаж байгаа гэж бодож байна. Сарда сая 200 мянган вон төлт юм ч тий. Барьцаа байгаа юм. Байхгүй. Барьцаагүй сая 200 мянган вон. Оо. Oh my god. Wow. За тэгэхээр өнөөдөр танаад зочлие. Дөрөвдүг удаагийн зочноор Майкаг урьж оролцуулаад нөрлөгийг минь хүлээн авч оролцож байгаад маш их баярлаа. Сайн байцгаана уу? Толгой телевиг үзэж байгаа та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За намайг Баян Жаргалын Майн Баяр гэдэг Майка гэж дууддаг байгаа. За одоо миний хийж байгаа зүйл бол стилист мэрэгчлэр ажиллаж байгаа. Одоо 2021 он гэхэд 3-4000 эмэгтэйчүүдийг өөрийнхөө хувийн сургалтаараа дамжуулан төгсөж эмэгтэй хүмүүсийн гадаад гоо зүйн талаар тий тэрийг бол зааж сургасан тийм багш байгаа. Бас дээрэс нь Майка Fashion page дээрээ өөрийн онлайн дэлгүүрээ ажилуулад одоо Монгол эмэгтэйчүүдэд хандаж гоё солонгосын гоё загвартай, гоё материалтай тийм хувцсыг бол Монгол руу нийлүүлэн ажиллаж байгаа. Дээрэс нь бас одоо гоо сайхны компанид ажиллаж одоо тэр бизнесийг хийгээ явж байгаа. Ирээдүйд Монгол брэндээ гаргах гээд одоо дэлхийн брэнд гаргах гээд тэр төсөл дээрээ ажиллаад бас судалгаа хийнгээ гэж ажиллаж байгаа. Нэгт эмэгтэйчүүдэд маш их одоо сайнаар нөлөөлсөн эмэгтэй болохыг хүссэн. Одоо Солонгос бол өөрөө ч мэдж байгаа Ким Мигион гэдэг лектор эмэгтэй байдаг тийм. Яг тэр эмэгтэй шиг эмэгтэй болж тийм Монгол эмэгтэйчүүдэд нөлөөлсөн, амьдралыг нь дээшлүүлсэн эмэгтэй болно гэж мөрөөддөг байсан. Тэр замаа нээсэн. Хоёрт гэх юм бол одоо багаасаа загвар цохон бүтээгч мэрэгчлэлтэй болно гэж мөрөөдөж исэн тий өөрийнх нь брендийг гаргана гэж мөрөөдөж исэн бол тэр мөрөөдөлтөө ол хүрсэн одоо 3 сараас эхлээд өөрийнх нь брендийг аль хэвээр гаргах гээд тэр төсөл дээрээ бол ажиллаад явж байгаа байхгүй юу. Тэгэхээр тэр брэнд маань зөвхөн Монголдоо биш тий одоо дэлхийн хэмжээнд гарч ирсэн. Одоо Монгол руугаа сая долларыг брендээрээ дамжуулан татах зорилготой явж байгаа. Хамгийн хүсчээсэн бас зүйл маань гэхээр арсныхаа асуудлыг тий сайн бүтээгдэхүүнийг өөрөөч бас бусдаач хэрэглүүлээ гэж бодож байсан. Тэгэд энэ зүйлийг бас хийгээд явж байгаа болохоор ер нь бол зорилготой ол хүрсэн гэж бодож байгаа. Шууд бүх юм чинь ингээд билээд бүтээ явчаагүй бах тий. Анх хэцүүс үе байсан баг, шантрах үе байсан баг. Яг тэр үед хэрхэн таван тулдаг гэсэн бай. Хамгийн ихтжсэн зүйл маань өөрийнх нь мөрөөдөлтөд итгэжсэн. Өнөөдөр би хинч биш байсан гэсэн одоо миний бодож байгаа тэр харсан зураг маань тэр мөрөөдөл маань одоо үнэн гэдэгт одоо итгэжсэн учраас надад зөндөө одоо унах бүдрэх тий бүр өхмөр санагдах үе байсан ч гэсэн тэр үедээ ол мөрөөдөлтөд итгээд урагшилсан байгаа. Тий. За өөрөө их ном уншдаг тий. Би бас харахтаа өөрөө чинь энэ ном уншдаг энэ туршил өөрчлөлт бас аюух нөлөөлт юм болов гэж боддог л даа. Миний бодлохоор маш том мөрөөдөлтэй байсан, зоригтой байсан. Гэхдээ миний хажууд тэгээд яг ингээд хажууд менторлоод аваа авчих тий. Ер нь тийм хүмүүс байгаагүй. Яг одоо урагшлахад, амьдралыг томоор харахад тий, урам зоригтой болоход бол ном унших туршил маань тэр дотор бол би маш олон гайхалтай хүмүүстэй уулзж ирсэн. Тэр хүмүүсийнхэн урам зоригоор одоо урагшилсан байна. Тэгэхээр ер нь танд хэлж ярих тий, хажууд чинь хэлж яриад ингээ туслаа дэмжээд хүн байхгүй болвол хамгийн сайн туслах чинь бол ном шүү. Аа. Шарж болох хөх тий. Тэгэлгүй яах вэ? Тий. Ер нь бол зорилгоо маш том тавих хэрэгтэй. Тэрний хадагуу номыг бол үнхээр найзууд болгож унших хэрэгтэй. Хамгийн тотны найзал ном болох хэрэгтэй. Миний хувьд бол үйлдвэрт ажилладаг байхдаа одоо хувцсны үйлдвэрт ажилладаг гэсэн. 8-8 цагийн хооронд ажилладаг. Тэр үедээ үнхээр галзуурмаар байдаг байсан ч гэсэн ажиллаад хараад шууд одоо номын дэлгүүр дээр очиж 2 цагийг ном уншиж тэгэж одоо өдрөө дуусгадаг байсан. Тэгээ тэр зүйл маань өнөөдрийг намайг бүтээсэн гэж би харж байгаа. Над шиг хүмүүст ямар зөвлөгөө өгмөр вэ? Ном уншия гэдээ уншиж чаддгүй ерөөсөө. За ямар ч гэсэн ном уншиж эхлэндээ энэ одоо те миний тархийг хөгжүүлэндээ би илүү их мэдлэгтэй болно даа мэдээд байгаа хэрнээ ерөөсөө зуршил болоог болохоор ерж чадахгүй байхгүй эхлээ. Яаж эхлэх гэсэн юм бэ? Тэгээ ер нь бол хэцүү л дээ. Тэгтээ нам дотор бол бүх маш гоё гоё гарцыг бол бичээд өгсөн байдаг. Тэгэхээр тэрийг бол нэг хит хитээр нь уншия даа гэсэн тийм зориг тавьсан хэрэггүй. Зүгээр анханасаа нэг хуудас ч юм уу те. Ер нь бол өдөрт
ганцхан хуудас. Альсвал ганцхан мөр ч юм уу те. Ерөөсөө л тийм туршилтай болчих юм бол тэр маань өөрөө нэг хуудас, магадгүй 5 хуудас, магадгүй 10 хуудас, магадгүй нэг ном ч юм уу те. Ингээд туршил маань өөрөө ингэж маш том болдог байна. Тэгэхээр энэ баг багаар өөрийгөө орхотоо болох хэрэгтэй юм те. Тийм үү. Бас ном уншдаг найзтай болох хэрэгтэй. Тэр найз маань өөрөө маш сайн нөлөөлдөг. Бид нар яг нэг энэ номыг бүтнээр нь уншиж дуусгах нэгэд айгүй тий айцтай тий за энийг яаж уншихыг бодоод тий бас яг чиний хэлдгээр нэр нэг нэг ирнэ тий нэг нэг өдөрт нэг нэг хуудасар нь яваад байл бас уншдаг сурчльтаа болох магадaltaй байна. За Майка Солонгос таар ажил хийж үзсэн үү? Мэдээж зөндөө хийж үзсэн шүү дээ. Бүх ажлыг л хийж үзлээ. За яг за би энэ хар ажлыг хийгээ явж байхдаа өөрөө яг юу бодож исэн бэ? Би ч бас ягаад ийм асууж байгаа гэж өөрөө мэдчихэж байгаа хэ. Солонгост одоо дийлэнх манай монгол залуучууд ер нь бие хүчний одоо хар ажил гэж ярьдэн шүү дээ. Иймэрхүү ажлыг хийгээ явж байгаа. Хүн болгон мэдээж энэ ажлыг хийгээ явахыг хүсдэггүй. Аль хурдан санхүүгийн хэрэгчлэгэнд хүрэхийг хүсэж байгаа. Хурдан тэр хүссэн зорилготой хүрэхийг хүсэж байгаа тийм. Тэхийн тулд бид өнөөдөр гүрийг ажиллаж байгаа. Яавал хүссэн зорилготой хурдан хүрэх вэ? Яавал энэ санхүүгийн хэрэгчлэгэнд хурдан хүрэх вэ? Өөрөө одоо бас зорилготой хүрсэн хүний хувьд үзэгчтэй зөвлөгөө болгож байна. Тийм. Миний хувьд болохоор одоо Солонгостайгаа бүх л ажлыг хийж байсан, тий? Наад хамгийн хэцүү ажил нь бол буудлын ажил байсан. Яагаад гэвэл тэр хүнчлэн маш хүнд, тий? Тэгээ бүр яг миний мэрэгжилч нь болгаа детайл одоо детайлчилсан, жижиг юм чимхлэр ажил ахгүй. Гэтэл тэрэн дээр тийм мэрэгжилтэй хүн дээрэс нь ингээл том том юм ингээл цэвэрлэн гэдэг бол маш хэцүү. Тэгээд тэр үедэл бүр үнэхээр ёо заавал би амжилтанд хүрэн тий заавал амжилтанд хүрч одоо энэ ажлыг бол бүр мөсөн зөксөн гэж зорилго тавьж байсан. За тэгээд бас зөөгч хийж байсан. Зөөгчийг бол нэг 3 жилийн өмнө хийж байсан тий тэр үед бол болж байсан. За яагаад вэ гэхэлээр зөөгч хийгээл зөөгч хийж ахтаа өөрийнхөө одоо ирээдүйн гоё зүйлийг мөрөөдөл тий тэрийг хараад би өөрийг амар өрөвдсөн байхгүй тий. Өнөөдөр тий хүн яагаад тий миний хүсэж байгаа хүсэл маань тэнцээ байна. Гэтэл яагаад хүслийнхэн дагуу биш дургуй ажиллаа хийгээд амьдралын энэ үн цэнтэй цаг мөчийг одоо хэрэггүй ингээд алдаад байгаа юм бэ тий. Энийг хараад за за ерөөсөө болие. Тэгээд өөртөө бол маш том эрсдэл хийсэн. За одоо өнөөдрөөс эхэлж би ямар нэгэн тий одоо тийм биний ажил тий хари одоо ингээд өөрөө одоо ингээд хари ажил гэж ярьдаг шээ тий тэрийг бол хэзээ ч хийхгүй ээ тий юуч болж исэн одоо миний тарих бол намайг бол нэг өсгөөд алчихгүй байх тий тийм болохоор юучч болж исэн яаж ч исэн өөрийнхөө дуртай мэрэгчлэрээ ажилнаа гэсэн зорилго тавиад яг тухайн үед би нэг 8 жилийн газар ажиллаж исэн 3 жилийн өмнө тэгээд яг тэр газараас л байнга надад ажиллагч надад ажиллагч гэж амар гойдог байсан байхгүй. Тэнгүүтээ тэр зорилгоо шууд 50-аа маш шийдэмгий. За би маргаашс эхэлж дахиж гарч ирэхгүй ээ гэд тэр газраас гарч исэн. А гарч ирж байхдаа бол надад маш их эрхчлөө тий. Одоо сайхан зүйл мэдрэгдэж исэн боловч эргүүлээд дарамттай тий. Одоо байрны мөнгө, хоолны мөнгө, одоо тэрний мөнгө гэл тий. Ямар хэцүү юм бэ гэл тэгжсэн. Гэхдээ би өнөөдөр залуу нас тий залуу насаа зөвхөн байрны мөнгөний төлөө тэгээ хоолны мөнгөний төлөө хоолны төлөө ингэж амьдрах яндад ямар хэрэгтэй юм тий эн чин бол амьдрал биш ахгүй тий тийм болохоор энэ бол чухал биш ээ тэг гом мэдээч бол би өөрийнхөө зорилгот хүрий гэл гэртээ ирэл цагаан компьютероо ноутбук асаагаал яг YouTube-ийн өмнө суус. За YouTube руу суугаал солонгосын мундаг мундаг менторуудын үгийг бүгднгийн сонсоод, хичээлийн сонсоод, кермагаа харахад бол нэг гомн гил мөнгө байсан тий. Гэтэл яах нь вэ? Тэр газар би өдрийн одоо 12 цаг ажиллаад тий. Тэр хоолыг зөөгөөд надад тий илүү гаргах мөнгө байхгүй, илүү гаргах цаг байхгүй байна тий. Ямар ч үр дүнгүй байгаа байхгүй. За тэгээд тэр үеэс л миний амьдрал яг жинхэнэ ихэлсэн гэж бодож байна. Хүн болгон зориг хүсэл мөрөөдөлтэй байдаг. Тэгсэн мөртлөө яг одоо яг энэ хийж байгаа ажлаа болоо тэр хүсэл мөрөдлийнхээ төлөө явъя гэхээр яг чиний л тэр нөө байрны мөнгө, тогны мөнгө гэдэг гээд санхүүн ингээ байхгүй болгонгууд тэр өдөрт гарч олж байгаа мөнгө байхгүй болжонгууд сандраад айгаад ихтэй байхгүй айцтай болчихдог. Эрсдэл гарахгүйгээс амжилттай дүрмэж байхгүй тийм. Яг зориг гаргаад яг шууд тэр өөрийнхөө хүсэж байгаа зүйлний төлөө явх хэрэгтэй. Амжилттай дүрсэн дийлэнх хүмүүсийг сонсоход яг л тэгж ярьдаг тийм. Эхлээд анх хэлэл би тийм хос ондөг байсан, гой мэд чанддаг байсан. Тэгэхдээ би өөрийнхөө хүсэл мөрөдлийг хараад яг тэрний хадлаа явсан гэдэг. Бид нар өнөөдөр Солонгос зүгээр нэг юм ажил хийгээд тэрнээ доо дарагдаал, ядраал, хамаг цагаа алдаал, ямар ч тийм хүсэл мөрөдлө бодох сэхээ өгөхгүй нэж
бас харж ин л та тий. Тий, ер нь бол одоо бид нэр залуу хүмүүс байн тий. Одоо хүний амьдралын хамгийн онцгой үе бол 30-аас 40 насны тэр хооронд байгаа байхгүй. Тэгэхээр яг тэр чухал үеигээ маш сайн давж гарах хэрэгтэй. Тэр үедээ эрсдэл гарах хэрэгтэй. Өөрийгөө мэдрэх хэрэгтэй, сонсох хэрэгтэй, өөрийгөө таних хэрэгтэй. Яг юу хүсэж байна тэрийг олох хэрэгтэй байгаа байхгүй. Манайхан бол эрсдэл гарахаас айдаг. Тэгэхээр та эрсдэл гарахгүй байх юм бол яах нь вэ? Өнөөдөр нэг олж байгаа 100 мянгадаа ханаад явах юм бол та Монголд очиод таны одоо нас чинь явцсан байдаг тий? Чадвар чинь байгаагүй байдаг, орон зай чинь байхгүй байдаг. Миний харж байгаа үнцэг бол мөнгө биш, чадварыг өөртөө суулгах хэрэгтэй гэж хараад байгаа. Чадвар чинь өөрөө эргүүлээд 100, 200, 300 дахин одоо мөнгийг авчиж өгч байна. Надад хамгийн их нөлөөсөн зүйл маань юу вэ гэхэлэр зорилгоо маш сайн бичдэг, банк зорилгоо бичдэг, өдөрт бүр 100 удаа бичдэг тий. Хүний тарихч ингээд тэр шин зүйлийг хүлээж авахтай аягүй тутуу байдаг. Тэгэхээр өдөрт 100 удаа зорилгоо бичээд яг тэр тархиндаа болоод кодчлуулах хэрэгтэй. Яг тэгээ тэрнийхээ дагуу яваад ирэх юм бол одоо миний тэр 2 жилийн өмнө, 3 жилийн өмнө хүсч зоржсэн бүх юмаа би барьсан байгаа хэрэг. Тий, тэрийг хараад үнэхээр их баяртай байгаа. Тэгээд олон хүмүүсийг ялангуяа солонгос байгаа монголчуудыгаа илүүх одоо тий өөрийгөө олоосаа өөрийгөө чадваржуулаасаа гэсэн тэрэнд одоо нөлөөлөхийг урайлахыг хүсэж байгаа Зүг зүг. Би бас Монголд маань бас тий яг одоо чам шиг ингээд багаас нь бүр яг ингээд өөрөө хоосон байх үеэсээ ингээд яваад амжилтанд хүрсэн ийм хүмүүс бусдад аягүйх нөлөөлдөг байгаасаа гэж үздэг байхгүй. Тэгээ чи ч бас одоо чамайг харахад бол солонгост байгаа гэхдээ Монголд байгаа хүмүүстэй ч бас аягүйх нөлөөлж дээ тий. Өөрийнхөө чаддаг мэддэг бүх зүйлээр мэдлэгийг өгч ийм гэдэг чинь бас залуучуудад маш их хэрэгтэй байгаа. Макагийн цаашдын зорилго юу вэ? Одоо бол эхнийхээ зорилгод бол чи мэдээж хүрсэн байгаа тий. Мөрөөдлөө биелүүлсэн байгаа. Цаашдын зорилго чи юу вэ? За, цаашдын зорилго бол эх орондоо маш гоё одоо загварын том дэлгүүр нээх зорилготой байгаа. Аа тэгээ тэр маань дэлхийд хүлэн зөвшөөрөгдсөн тийм том загвар. Загварын агентлаг. Аа хоёрт гэх юм бол Fashion Academy нээх зорилготой байгаа. Fashion Academy. Яг тэр манай Монгол эмэгтэйчүүд гадаад гоо зүй тал дээрээ одоо маш сайн суралцах хэрэгтэй юм байна гэдгийг харсан. 23 оноос эхлээд дэлхийгээр хамт одоо багийнхантайгаа хамт аялах, ажиллах тийм зорилготойгоор ажиллаж байгаа. Дараа чинь бүр алсын зорилго бол би чинь бол Солонгос багасаа ирсэн, гадаад амьдрахад ямар хэцүү байдгийг бол маш сайн мэдэрдэг. Аа тэгээ Солонгос байдаг хүмүүсийг маш сайн мэддэг учраас Монголдоо хүмүүс маань гоё амар тайван амьдруулахын тулд яг юу хэрэгтэй вэ те? Тэр санхүүгийн эрхчлөлөө гэдэг зүйл нь яг хаанаас ирдээ? Тэгээ тэрийг л маш сайн ойлгосон, бусдад ойлгуулсан, тийм амар тайван их орн одоо Монголыг л бүтээе гэсэн зорилготой байгаад байгаа шүү дээ. Ер нь одоо өөрөө чинь үзэл бодол биецсад гэрэцсад төрөөс гэдэг үзэл бодолтой тийм. Иймэрхүү мундаг үзэл бодолтой Монгол залуучууд нь их гарч ирж байгаа л Монгол ус мурдаа өөрчлөгдөх гэж боддог л та хувьдаа би бас. Тэгээд өөрөө чинь хүсэл мөрөдлийг бас сонссон. Үнэхээр гоё сонсогдож байна. Хойлоо сэтгүүлсээ жоохон хазаагаад Майкл чад дизайнер тийм. Одоо л хүнд ямар хувц зөхөх үү гэдгийг бол шууд хараад мэдчихэж байгаа тийм. Одоо жишээлбэл өөрөө яг дизайн хүний хувьд намайг авах юм бол ер нь надаа ямар хуу төрлийн хувц зөхөх вэ? Өөрч чим бол тийм классик стил их тох. Тохирн гэсэн үг аа тий. Өөрөө бол нэг хаяа нэг юм. Нэг мэрэм мэрэм үүс. Hello from the other side. Одоо чи мэрэм үү? Тий, тэгэхээр одоо өөрөө чинь бас ингээд таны насан дээр чинь бас тохируулж авцлах хэрэгтэй. Одоо ингээд 30 гараад эхэлчлээ тий. Бас ингээд онлайны өмнө ажилладаг тий. Тэгэхээр аль болох цэвэрхэн, гэгээлэг тий. Жаахан классик тал руугаа хувцлуул танд илүү гоё тохирно. Классик тал руугаа гэдэг нь доо костюм тий, костюм бичаг тий. Тиймэрхүү хувц гоё зөхнө. Аа тэгээд үсний стил чи ер нь ол сүлийг таалагдахгүй. За энэ би яаж хэлэх вэ? Бас өөрөөс чи асуумаар байна. Тий, тэгэхээр танд бол гүн бор өнгө, тий, шоколадн бор илүү гоё тохирно. Аа тэгээ үс чи хэтэрхий уурт байна. Уурт байна. Тий, багсгаад тий, ингээд анцлог илүү гоё зөхнө. За, хоёлаа тэгвэл одоо нэг яг
Rinsel гэдэг бүтээгдэхүүн рүү ч харагдхгүй. Rinsel гэдэг яг ямар бүтээгдэхүүн байгаад байна? Солонгост бол одоо нэлээд шүүгч байна. Хүн болгоны Rinsel, Rinsel гэж яриад яваад байна. Үзэгчд маань мэдхийг хүсчихэж магадгүй те. За хамгийн анх бол Rinsel гэдэг бүтээгдэхүүнийг бол Майканад руу явуулсан байгаа. Би хэрэглээд үзээрэй гээд би өөрөө угаасаа үзэгчдээ яг зөв мэдээллийг хүргэхийг хүсвэл яг өөртөө таалагдсан яг чанартай зүйлийг би өөрөө угаасаа нэвтрүүлгээрээ гаргахыг хүсдэг учраас тэгээ надад бол энэ Rinsel гэдэг энэ гоо сайхны бүтээгдэхүүнийг хэрглэж үзээд маш их таалагдсан. Миний харсанд бол маш их зөксөн зөксөн. Таарсан. Тэгээд гилаа гаргаж бас айгүй тийм батхтай, нүрийн соригтой болохоор тэрнээс айгүй эмзэглдэг. Тэгээд ер нь нүрэнд айгүй BB крем дүрдэг гэсэн л та. Тэгээд одоо л ер нь хэрглэхээ болсон. Тэгээд Rinsel-ийг хэрглэж үзээд айгүй чанартай сайн бүтээгдэхүүн байна гэж яг хувьдаа бодож исэн. Тэгэд энэ Rinsel гэдэг яг ямар бүтээгдэхүүн байгаад байна те? Манай монголчууд болохоор сүлжээ бизнес ээ гэж ойлгоод байна. Өөрөө яг энэ Rinsel гэдэг нь гоо сайхныхаа бүтээгдэхүүний талаар тодорхой танилцуулж өгөхгүй юу? За, манай Rinsel гэдэг нь бол одоо бүтээгдэхүүний брендийнх нь нэр, компани нэр бол Caress. Caress компаниас гаргаж байгаа Rinsel гэдэг нэртэй бүтээгдэхүүн байхгүй юу? Солонгосын компани. Тий, Солонгосын 100% солонгосын хөрөнгө оруулалттай компани байгаа. За хамгийн анх одоо төлөгдсөн арьсыг нөхөн төлжүүлэхийн тулд гаргаж ирсэн бүтээгдэхүүн одоо солонгосын PBK тий, одоо арьсны эмнэлгүүд дээр энэ бүтээгдэхүүнийг хэрэглэж байгаа. Эсвэлний маркетинг буюу энэ маркетинг оруулж ирч борлуулалт хийсэн байгаа маа. Одоо манай монголчууд нэг сүлжээ бизнесийн талаар жоохон буруу ойлголттой байгаа юм тий. Уг нь бол энэ одоо KFC, McDonald's зэрэг бүгдээрээ сүлжээ бизнес шүү дээ. Тэгэхээр яг энэ сүлжээ бизнес гэхээр одоо нэг пирамид гэж яриаддаг тийм. Дээгүүр байгаа хүмүүс нь аягүй хөнгө болдог, доогуур байгаа хүмүүс нь тэгэл ер нь бараг алдагдaltaй ажилтдаг гэж ярьдаг. Яг энэ ойлголт нь яг өөрөө одоо яг ажиллаж байгаа хүний хувьд яг яаж ажилтдаг юм бэ тийм. Энэ пирамид яг энэ зарчмын дагуу ажилт юм уу? Магадгүй одоо өөрөө чинь багт эсхийг хүсэж байгаа хүмүүс байж болно шүү дээ. Ер нь яаж ордог юм? Тэгээ яаж мөнгө олдог юм? Тэр нь яг нэг дэлгэрэнгүй. Тийм. Ер нь бол сүлжээ гэхэлэр манайхан шууд ингээд зөрсдөглийн хаатал нь тэр үед нэгэд анх одоо тийм орж ирсэн юм шиг байлээ. Гэтэл яг би ч яса яг тийм байсан байхгүй. Гэтэл яг энэний талаар судлаад үзэнгүүт өө энэний ард бөөм бөөм боломж байт юм байна гэдгийг хараад одоо эхэлж байгаа даа бас баяртай байдаг. За тийм үед пирамид хэлбэрээр явдаг. Тэгээд хэрэвсөө энэ ч ингээд цол хэрэмгээр явдаг байхгүй. Дөрвөн шатлалтай. За тийм үед яг хоёр шатлал бүрдээ одоо ихний цалин дээр очих юм бол тэдийг авна, хоёр дахь дээр очих юм бол тэдийг авна ч юм уу, тийм маркаар явдаг. За одоо ингэж Rinsel-ийг болохоор хүмүүс энийг одоо сард 30 шигийг зарах хэрэгтэй ч юм уу, нэг тийм одоо борлуулалтын маркаар хараад байдаг. Гэтэ яг үндэ бол бид нар бол борлуулагч биш, мэдээлэл түгээгч аахгүй. Өөрөө хэрэглээд тэр үр дүнгээ босод хуваагаад тэгээд энэ маркетинг яг яаж явдгийг тэрийг нь хараад одоо тэрийг тайлбарж өгөх юм бол тэр хүмүүс таалагдах юм бол магад орж ирснээр яг нэг компаниас за чи бусдаа сайн түгээж ин гэж цалинжуулдаг байгаа. За тэгээд яг бүтээгдэхүүн өндөр үнэтэй ч гэсэн үр дүн сайн байна. А маркетингийн хувьд бол үнэхээр маш хурдан цагийн одоо эргчлэлд хүрэх боломжтой байна гэдэг өөрөө хараад өөрийнх нь биен дээрээ мэдрээд хүн болгонд энэ боломжийг бол нээж өгөхийг хүсэж байгаа. Зөв зөв. Би өөрөөс энэ сүлжээ бизнес гэхээр ер нь жоохон дургуй байдгүй юм л та. Яагаад гэвэл яг чиний хэлдгээр нөө анх монголчууд нь сүлжээ бизнес гэдгийг яг нөө буруугаар ойлгох хүлээгээд болсон тийм. Тэгэхээр одоо хэрвээ өөрт чинь бүртгүүлээ, өөрт чинь багт дорын хэлсэг юуил хэрхэн яаж холбогдгоо өөртөө чинь. Ер нь хэцүү байдгүй. Би ч одоо нөө багт чи орно гэхээр чинь одоо сар болгоно л чи тэдэн дөр Rinsel зарах ёстой тийм. Чи сар болгоно стори тэдэг хийх ёстой гэж нөө дарамтлаад авах юм бол айгүй төвөгтэй санагдчихсан л да. Гэтэ оخت тийм байдгүй юм билэ. Тийм байхгүй шүү дээ. Тийм. Тэгэхээр сар болгоно тэрийг орлого хийнэ гэж ярьдаг л да. Тийм юм байхгүй. Зүгээр яг үнэхээр яг өөрийнх нь цаг нь болж байгаа юм бол яг тэрүүндээ цаг гаргаад хийгээ авах юм бол маш их боломжийг гаргаж ирдэг шүү. Монголд л шинэ бизнесээр гарч байгаа болохоор одоо хүн болгонд боломж байгаа юм шүү. За манай багт бол яг одоо 400-500 хүн байна. Аа тэгээд цаашдаа бол бүгдээрээ өргөжөөд тээ. Бүгдээрээ баг одоо Монголдо баг нэг том баг болоод цаашаага одоо олон улс руу хамтдаа бага задлах зорилготойгоор ажиллаж байгаа. Манай багт орохыг хүсэж байгаа бол одоо миний Facebook Майка Баянжаргал гэдэг нэртэй тийм Facebook байгаа. Тийшээ холбогдоод та орж олно. Rinsel-ийг худалдаж авч хэрэглэж үзье гэж байгаа үзэгчд байвал шууд онлайнаар одоо дэлгүүрээс нь худалдаж авсан дээр үү юм уу? Айсквал баг дэлсээд өөрөө тэрийг худалдаж аваад хэрэглээ авсан дээр үү юм болов уу? Ямар нэгэн сайтаас худалдаж авч яснаас одоо өөрөө гишүүнчлэл үүсгээд одоо баг үүсгээд өөрөө хэрэглээд тий
санхүү хэрэгслээнд хөрөнгөө энэ бүтээгдэхүүнийг ав бол илүү хөнтэнд ашигтай. За тэгээд энэ сэлийг хэрэгжилж үзье гэж бодож байгаа үзэгчтэй байл. Майкаро холбогдороо бас багт нэлсээ дринсэл бүтээгдэхүүнийг хэрэгжилж үзэнгээ бас өөрөө сардаа цалинтай болоод явах боломжтой байдгийн биш үү? Майка цааш тэр нь ямар ямар сургалт хичээл орох чинь тэ Монгол залуучуудаа ямар мэдлэгийг өгье гэсэн төлөвлөгөөтэй байна. Цааш тал Монгол эмэгтэйчүүдтэй эрчүүдэд зориулсан гадаад стил имижээ зөв тодорхойлох арга талаар хичээлийг бол гүн гүнзгий орох байгаа. Өмнө нь бол зөвхөн онлайнаар заадаг байсан бол одоо л цаашдаа актем нэгэд тий офлайн бүр яг танхимаар хичээл зааж эхлэх гээд өөрийнхөө багш нарыг бас бэлдээд байж байгаа. Тэгэхээр энэ сэдв маань бол манай Монгол эмэгтэйчүүд эрчүүдэд маань маш одоо зайлшгүй хэрэгтэй сэдв байгаа. Тэгэхээр энийг бол заавал цаашдаа бол гүн гүнзгий оруулж хийнэ гэсэн бодолтой байгаа. А миний мөрөөдөл бол эх орондоо очиад амьдраад те эргээд харахад те хөшөрсөн, эмээ болсон үедээ эргээд харахад бол үнэхээр эх орондоо хийж бүтээсэн юм байна те. Одоо энэ сайхан залуу үедээ зориулсан олон зүйлийг хийсэн тэр зүйлийг харахыг их хүсдэг ээ. Зөв зөв. Ер нь надтай их адилхан мөрөөдөлтэй юм байна л да. Би ч гэсэн ер нь хуулаад агараа. Hello from the other side. За за. Ямар ч та бас макияж гэсэн гоё хүсэл мөрөөдөлтэй байна. Тэр хүсэл мөрөөдөл нь бэлнэ гэдэгт бол надад бол эргэлзэх юм алга. Ингиж мундаг хөдөлмөрлөж хичээж яваа юм чинь эзэн хичээвэл заяа төвшнээ гэж ярьдаг. Цаашдаа чинь бүх зүйл чиний санснаар бүтэж явах болтугай гэж бас өрөөмөрөн аа. Тэгээ өнөөдөр нэвтрүүлэгт минь бас оролцож хамт хилэн даалгангүй ялцсан байгаад маш их баярлаа. Тэгээд айлын нэвтрүүлгээ өндөрлөхөө. За тэгээ. За. За тэгвэл бүгдээрээ залбаад ирээдээ дараагийн хамт явуулцлаа. Түр. Баа. Тэгэхээр үзэгчтэй нэвтрүүлэг дуусах арай болоогүй шүү. Би нэг юм мартчих. Эдний хөргөчийн ухах чагаад мартсан юм. Манай нэвтрүүлгийн уламжлалт ёсоор нөх хөргөчийн заавал уудалж үздэг байхгүй. Би өөрөө хөргөч ухах гэж авах дуртай. За хөргөчийн дотор юу байгааг бүгд нэг хамт харцгаая. Их жижигхэн хөргөн хар хөргөчтэй юм байна. Зэ манай зурглаач нэг ойртой харлаараа. Энэ юу вэ? Ийм чихэр жимснүүд их хэддэг юм шиг байна. Мах байна уу? Та нар хоолж идэв юм уу? Кейк юм уу? Манай кейк байна, томат байна. Илэгний нугш манай дэгигээд. Алим байна. Яа, энэ илэгний нугш шүү. Тиа, энэ гоё. Өөртөө гараар хийсэн юм уу те? Ийм гоё. Борцог хийсэн юм байна. Илэгний нугштай. Тиа, энэ юу вэ? Чихэр юм уу те? За яа хөрх жижиг хар өргөчтэй байна. За за тэгвэл нэвтрүүлгээ дуусгах бүгдээрээ. За за баяртай гээд хамтлал болчихтой. За. За тэгвэл бүгдээрээ залбаа телевизтэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төр. Бай. Агац юм уу? За за тэгвэл ингэж гэсэн. Одоо орж ийн бүгдээрээ. За би сууч. За. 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 Орж ийн гоё. За. За тэгвэл бүгдээрээ салбаа телевизтэй дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Төр. Бай.